Murcay ölçeyen avcen tam batman gizr dam bolay atan çok in adone batma cuna şisu tak harto hando mambogur çiçeği sudu çi cinci lavçı şiksu su guru batma sedi o mahom bazır guru batma sedi hom mahom Bajar Guru Padma Sedeham Om Om Bajar Guru Padma Sedeham Om Om Bajar Guru Padma Sedeham Om Om Bajar Guru Matma sedeham Amahum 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 Bajar Guru Matma sedeham Mahamani şeyce manaya zohan adi adam mani mani mahamani şeyce manaya zohan. Hangi düzen üstünde davadan cevan biçeden bir cüneyden zedva kodam de la çanca Doji cincin dil onar o damar ba mela cici gam ba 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 mandır ba yal ba bir gam ba gır cırla manam lan sol van de. Oma nama guru bacır dırga de lokça na dar adna jiri mula guru maha mudra sidi bala hum. Oma nama guru bacır dırga de Lokcha nadhar adna jire mula guru maha mudra siddhi vala hum. Om Aay Namah Guru Vajradhade. Lokcha nadhar adna jire mula guru maha mudra siddhi vala hum. За та бүхний ямархан залтгая. За төвдөн ишэл амтны альцсан тантра ясны хөтөлбөр номын 6 дахь хэсэг одоо ингэ дүргэжилж байна. За 6 дахь хэсэгтээ дотоодын дайсныг таних тухай альцсан байна. Бидний бид барих хатгах сэтгэл бодит байдлыг баттай хийгээд хязгаарлагдмал үзэгдэл хэмээн гүжирдэж байгаа цагт бид бүгдийн хүсэмжлэн буй тэрхүү амгалантай уудам саруул ухаан Төрх хорон зай үгүй болдго юм аа. Тийм учраас өөрсдийн хуурмаг үзэл санаа гүжирдлэгээс чанад гарахын тулд өөрийн тухай агуулж буй буруу үзэл болгоноос юун төрөнд хагацхан хамгийн чухал юм аа.
Зуршил болсон буруу үзэл чухам юу болохыг тодорхой ухаарахгүйгээ зөв үзлийг төрүүлэх нь аргагүй тул бид одоо өөрийн талаар ямар бодол санаа агуулж байгааг би химээх хуурамч бодлыг хэрхэн барьж байгааг аль болох тодорхой харж ойлгох хэрэгтэй маа. Урдын их 40 бүтээлч сэтгэлийн индүү үзэл бодлыг маш их тодорхой танихын ач холбогдлыг онцгойлон чухалталдаг чухалчилдаг байсан байна. Бийг хэрхэн индүүрч буйгаа бүдэг бадаг хан мэдлэгийн төдийл мэдэж байвал түүнийг дарах үлэмж үзэх үед эд хүчтэй бясалгалыг үйлдэхин хэрэг тус гэж үгүй. Үүний тус хан гэж байхгүй болно. Сэтгэл оюуны гүнээс түүний зуршил болсон индүүрлийг олж харснаар зовлон бэрхшээлийн уг язарыг таньж мэдэх ёстой. Тэгж байж л зовлон гаслангийн язарыг тасалж чадна. Үгүй бол зүүн зүгээс дайсан дайраад ирэхэд баруун зүг рүү зевсгэ чиглүүлэхдээ үлгэр нэгэн болох юм аа. Ийхүү зовлон бэрхшээл чухам юунаас үүдэн буйг таньж чадахгүй байгаа нь оршихуйн хурдны элдв гаслан зовлон тасралтгүй идлээд байнгад нэг үл ханхуйгаас нөгөө үл ханхуйд хүрч байгаагийн гол шалтгааны нэг гэдгийг дурдах нь чухал юм. Хэдий зовлон бэрхшээл гаднаас ирдэг хэмээн санах нийтлэг гимээс хагацаад салж чадлаа ч гэсэн дотоодд буй дайсныг зөв таньж чадахгүй байх нь олонтаа бий. Жишээлхэд бидний сэтгэл үл ханах хийгээд гутарч гунихын их ус өрн өөрийн баримтлагдсан сэтгэлгээний ямар үзэл бодол санаа оноонд байна хэмээн үзээд арай дээгүүр эрхэм хүндтэй гүн ухааны баримтлалтай болсноор залдруулна хэмээн санаж болох юм. Гэвч ийм хүн өнгөцөр хандах нь бидний зовлон бэрхшээлийн язар үндсийг хизээч хөндөдгүй билээ. Бидний гол бэрхшээл мэдлэг ухаанд байгаа юм бишээ. Бид өөрийн хэн юу билээ хэмээхийг тодорхой нэгэн шинжилгээр эхлүүлээд дараагаар түүнийг өөрчлөн урдынхаасаа эсрэг үзэл санааг сонгож болох юм. Ийхүү өөрчлөлт нь мэдлэг ухааны хувьд хангалттай байж болох ч гэсэн бидний өөрчлөн барих буюу өөрийгөө мөнхөд барих суур үндсэн бэрхшээлийг арилгаж чадахгүй билээ. Ингээд өөрийн шин мэдлэг ухаарлын төвшнөр омогшин бардамналаач энэ л нэгэн ташаарлыг нөгөөгөр сольсноос заашгүй. Энэ нь өөрийн бий барихыг сулруулахын оронд харин ч барьж зуурах өөр нэгэн зүйлийг өгсөн хэрэг болно. Энд үрлийн атхыг сулруулах нь энэхүү бийд барих зуршмал баттай үзэл санааг шууд түргэн дарж чадахгүй гэдгийг ухаарах хэрэгтэй. Хатуу бат үзэгдлээс бүрэн хагацаахад цаг хугацаа маш их орно. Гэсэн хэдий ч бодит байдал энэ хэмээн бодож байгаа хатуу баримтлалыг эдгээр ганхуулан сулруулснаар эндүрэл ташаардын бүдүүн хувийг дарж болно. Улмаар юмсын баттай үзэгдэл байсаар байх нь тэдгээрт ямар амар хэлбар хууртаж төрөлдөхгүй болно. Бурхны шашны уламжлал сургаал номонд үүнийг илб үзүүлэгч болон нэлбийг үзэж буй хүмүүсээр үлгэрлэдэг. Туршлагатай илбчин хүмүүс байд, элдв шившлигээр мод, чулууг, жишээ нь морь мэд харагдуулж хүмүүсийг хуурдаг. Уншлах шившлигт хуурцсан хүмүүс эдгээр хуурмаг амьтдыг хараад зогсохгүй. Тэдгээрийг үнхээрийн бодтой байна хэмээн итгэнэ. Тинхүү илвчний ур чадварт эзэмдүүлэн тэрхүү ов мэхэнд автаад итгэх болно. Уншлах шившлигийн хүчийг олсон илвчин ч мөн адууг харах боловч мэдээж түүнд үл итгэх ба өөрөө гаргасан болохоор хуурмаг гэдгийг нь мэднэ. Үзэгч олон хүмүүс үзүүлбэрт нүд алдан байхад харин илвчин өөрөө огт үл автна. Бид энэ үзэгчд л үгүй адил билээ. Өөрийн хоёрдмын үзэлд үзэгдэж байгаа болгонд би итгэн хуурддаг. Ямар нэгэн зүйл сайхан мэд харагдвал бид дорхноод энэ өнгөц үзэгдэлд автаж хөөж эхэлдэг. Тэрхүү үзэгдэл гоо бус зүйлд хувирвал түн ийхүү өөрчлөгдөх үзэгдэл нь зөвхөн сэтгэлийн гүжирлэг төдий болохоос үнэндээ тухайн зүйл өөрөө бус гэдгийг өчүүхэн ч бодолцож үзэлгүйгээр түүнээс түргэнэ зайлсхийн холдохыг л хүснэ. Ингээд үрд үндэн зогсолт үгүйгээр нэг үл ханах оршихуйгаас нөгөөд хүрээд хуурмаг бие химээхийг тэтгэхээр дими хоосон оролдохоо хуурмаг хий зүйлс юм буюу объектын араас хөөцөлтөж эсвэл түлхэн зайлуулдаг. Ингээд бидний амьдрал зөрчил тэмцэл, гомдол, цөхрөл, гунг гутралаар дүүрэн утга учиргүй эмгэнэл жүжиг болж хуурдаг. Гэвч энэхүү муухай итгэл үнэмшлээс хагацж салах боломж бидэнд байсаар байдаг. Ийм тийм баттай үзэгдэл ургавч
Элбэгсний адилаар бид түүний нөлөөнд орохгүй байх ёстой. Улмаар бидний сэтгэл оюун хамаг эндүү ташаа үзлээс бүрний хагасхын тэр цагта эдгээр хоёрдмал үзэгдэлж арилдаг. Гэвч бид сэтгэлийн дэнслэгийн донслохоноос гэтлэх тэр цаг үеийг хүртэл хүлээх шаардлага байхгүй. Өөрийн баттай хатуу үзлийг багахан чулуу сулруулахын цагт гэтлэхийн амтыг амсах болно. Төв үзлийг төрүүлэх нь ийхүү би химээх үл оршдог юмс үзэгдэл хуурмаг мөн чанартай химээ дурдсанаар бид босод ертөнц гэгээл бүгдээр октоосоо үл орших юм байна химээ бодож болох юм а. Энэ адилхан тасархаа үзэл буюу хэд туйширсан дүгнэлт болно. Юмс үзэгдэл оршин харин тэдгэрийг баттай хийгээд бие дан оршин химээх нь буруу ташаа буюу хорих ёстой зүйл юм а. Солонгоор жишээ аваад үзье. Солон оршин байна уугүй юу? Мэдээжэр байгаа. Тэгвэл хэрхэн оршиж байна вэ? Тэр нь агаарт байгаа усны тусал, нарны гэрэл. Тэдгэрийг хаанаас харж буй зэргээс хамааран урган гардаг. Тэгэхэр солон гэдэг бол бусдаас харилцсан хамаарсан үзэгдэл бөгөөд хэрв бид цаашид шинжилвэл солонгийн янз бүрийн шалтгаан нөхцөлийг олж мэдэж чадна. Гэтэл бид нар солон харахаараа гой сайханд нь татагдаж гараа сунган түүнд хүрч юмсан гэж санддаг. Гисэн хэдий ч ойртох тусмал солон холдоод байдаг. Хичнээн хурдан хэдий холгүйвч бариад авч болох баттай хатуу зүйлд хизээч хүрхгүй. Солонгон хүрэлцэж үл болох мөн чанартай бөгөөд хэдий гой сайхан үзэгдэхэнч хүрэлцэн барьж эзэмшин эрхшээч болохгүй гэдгийг харан түүнтэй эвдэрх хэрэгтэй болно. Яг үүнтэй адилаар оршин байгаа юмс бүхэн өөрийн мөн чанараараа баттай үл орших бөгөөд элдв шалтгаан нөхцөлийн харилцан хамаарлаас сэтгэл баригдах төдий үзэгдэл юм. Тэдгээр нурган гараад оршин байгаад арил залг болдог хийгээд тэд хоорондоо үргэлжид ховсон өөрчлөгдөж байдаг. Бид бүхний ховд ч мөн энэ адил байна. Бидний төрөлх бид барих оюун юу гэж итгэдэг байлаа ч гэсэн бидний үргэлжид ховсон өөрчлөгдөх сэтгэл болоод би эрхтнүүдийн гадна талаас нь ч дотроос нь ч баттай мөн чанараараа орших би химэх үл олдно. Бид болоод бусад юмс үзэгдэл бүхэн нэгэн хомхийн тосны төдөд ч өөрийн мөн чанараараа бүтэж оршихоос хоосон бөгөөд энэ нь оршин байгаа бүх юмсийн чанагуух мөн чанар буюу хоосон чанар. Энийг санскрит хэлээр шүнийята химэхч билээ. Шагжамуны бурхан хоосон чанарын гүн гүнзгий сургаал намыг билгүүний чандад хүрхийн судруутад айлтсан байдаг. Ял төгснөгцөн бэлэг билгүүний ховлогоо манзушир бурханы зүүн мотордах судраар үүнийг бэлэгдэг. Эдгээр сургаал номыг ихэд тодотхон тайлбарлаж дэлгэрүүлэн түгээсэн нь энэ тгийн бандида эхийгүүцэр ихшидт нь Нагаржуна богд гигант юм а. Нагаржуна гигантны гүн ухааны шинчлэлийг төв үзэл буюу Мадьямика химээдэг ба учир нь энэ бол өөрийн мөн чанараар орших болон огт үл орших тасархай болон мөнхийн хитэдүүлэх болон дутуудуулах хязгаар үзэл бүхнээс ангид юм. Нагаржуна гигантын бидний энэ тэр химэх иглийн үзэл бүхэн эндүү ташаа юма химэн айлдсан байдаг. Яагаад тэр вэ? Учир нь зуршил дадлаараа бид өөрийн ам суурлын орон бүхнийг тэдгээр тогт байхгүй баттай бусдаас хамааралтай өөрийн мөн чанараа оршин байх бэлэг чанартай химэн нялзааж тохоодог. Өөрөөр хэлбэл өөрийн биегийн болон дүрс дуу тэргүүтэн гадаад үзэгдлийн бодит байдлыг таних мунхаг хийгээд игэл үзлэн эндүү ташаа бөгөөд хоёрдмал байдаг. Урд дүрдсэнчлэн өөртөөгөө учирч байгаа бүхэндээ бид үргэлжид эндүү ташаа дүрийг гүжирдэн нялцаагаад улмаар тэрхүү өндөрсөн хуурмаг төсөөллөө уг орон мөн химэн итгэж баримтладаг. Ингээд бодит байдлын хоёрдмал үзэгдэл нь хуурмаг дадал зуршил юм байна гэдэг зарим санааг олоод ирэхээр бид хамаг юмсын оршихуйг үгүйсгэн хитэдүүлж болох магадлал тийм тал их байдаг. Энэ бол тасархаа үзэл ба энэ бүрэн дүүрэн эндүүрэл төдийгүй ихэд аюултай үзэл юм. Юмс оршин байгаа боловчийг бидний дадал зуршлаараа итгэж байгаачлан баттай оршдоггүй гэдгийг л ухаарах ёстой. Хоосон чанарын зөв үзлийг төрүүлэхэд учирдаг бэрхшээл бол юмс хоорондоо магадтайгаар шүтэн барилдаж оршино химээхийг үгүйсгэлгүйгээр тэдгэрийн бусдаас үл хамаар бие дан оршно химээ хүслийг бүрнэ хорих явдал юм. Аливаа нэгийг хоосон өөрийн мөн чанараа өөрийн зүгээс үнэхээр бүтээгүй гэдгийг батлахын тулд
Учир шалтгаантай буюу логик үндэслэл тавихыг оролдох нь хэтрхий хүчлээд байгаа мэтэр заримдаа санагдчих болох юм аа. Ийм учраас тийм болохоор ингээд хоосон гэх нь албадангүй санагдана. Учир шалтгааныг албадан хүчлээд тавих нь бидний ойлголт ухаалаг тустай бус харин ч эсрэгээрээ болох нь бий. Энэ үед учир шалтгааны ухаанаар шинжлэх хүчийг сулруулан гагцгүй бидний шинжилж буй зүйл нь чухам ямар үүрэгтэй, юу болох, хэрхэн үүдсэн зэргийг ажиглах төдийн зүйтэй байж болох юм шүү. Жишээ нь ямар нэгэн зүйл үзэгдэж байгаа шигэ үнэхээр нь өөрөө бүтсэн эсхийг мэдхийн тулд шинжлэхтэй үүнийг хүмүүс үйлдвэрт бүтээгээд зарж борлуулах гэж дэлгүүр тээвэрлэн авчирсныг би үүгээр явж байгаад худалдаж авснаар одоо хэрэглэж байна гэж санана. Энэ адилаар харахад тухайн зүйлийн өөрийн бүтээгүй мөн чанар нь арай тодорхой болох юм аа. Түүнийг шалтгаанаас үүдэж гараад олон зүйлд дулдүйдэн бүтсэн ийм эсвэл тийм үр гүйцэтгэдэг тэргүүтнэр бодож харснаар би дан цул юунаас хамаарал үгүй өөрийн зүгээс баттай оршин химээх ерөнхий санааг сулруулан зөөлтгөн. Энэ адилаар юмс шүтэн барилдаж оршдог ба өөрөө бүтэж оршдог буюу хоосон чанар химээхийг ухаарх нь амар хялбар бөгөөд шууд шулуун юм аа. Улмаар үүнийг ухаарч ойлгосноор ямар учраас урдын их мэрэгд шүтэн барилга нь ушин шалтгааны хаан бөгөөд юмсийн бодит байдлыг ойлгож ухаарах хамгаас зөв арга зам хэмээн зарилгасныг хялбархан ойлгох үзээ. Нагаржуна гинэтний айлтсан чилэн хамаг юмс үнэхээр өөрөө бүтэж оршихоос хоосон химээхээс гадна үлдэх зүйл гэж нэгэхэн ч үгүй. Сэтгэл оюунч тэр бурханч үүний гадна талд үлдэхгүй. Бид ямар ва үн цэнгүй хогийн сав метийн зүйлийг хоосон бөгөөд өөрөө бүтэж ис оршин химээгээд шагжаа мөний бурхан тэргүүтэ дээдийн орны үнэмлэхий бөгөөд үннээс өөрөө бүтэж оршино гэж хэлхийн арга үгүй. Учир нь ийм бус юм. Хоосон хийгээд хоёрдмал бус гэдгээрээ бурханы болоод хогийн савны аль альны туйлын бод байдал нь яг адилхан байдаг. Энэ бүхнээс гарах дүгнэлт нь ийм, тийм, сайн, муу гих тэргүүтэн өөрийн хоёрдмал үзэгдэл бүхнийг чандын үнэн химээн шууд итгэх хийгээд тэдгэрийг бүрэн үгүйсгэхийн аль альныг төвч хэрэгтэй. Харин түүний оронд илүү уян хатан бас эргэлзэнгүй байх хэрэгтэй. Тухайн орон буюу объект тэр энэ гихчлэн баттай үзэгдэж байгаагаараа бидний элдв зөрчилдөн төрөлдөлт хөдлөх хүчтэй байна гэдгийг санах хэрэгтэй. Хэрвээ энэ бүхний тодорхой ухаарал төрвөл тэдгэрийн хүчинд амар хялбар автахгүй байж чадна. Ингээд улмаар эдгээр үзэгдэл урган гардаг сэтгэл оюуны гигэн тунгалаг уг мөн чанарыг тунгаан санд зуршил хамаг зуршил тэмцэл төрөлдөл бүдлэн эцэстээ замхан одох хоёрго оюуныг олох болно. За тэгэхээр саяны үйлсэн хэлсэн энэ сайхан айлтсан сургаал дотроос хамгийн гол юм юмс үзэгдлийн цаад мөн чанар нь өөрөө шүтэн барилгатай орчдгоо гэдэг маш сайн ухаарах хэрэгтэй гэж айлтсан. Тэр тэрний утга юу юм бэ гэхээр жишээлбэл одоо Деркин гэдэг дадалсан багш маш олон удаан хоосон чанарын тухай сургаал найдварыг олонтаа айлддаг шүү дээ. Тэгэхээр энэ дотроос хамгийн бичлэг авдаг ном байдаг. За тэр ном нь бол Нагаржуна богдын айлтсан ум цаваашир буюу төв үзэлд орохын гол үндэс гэж ном байна. За тэгэхээр тэрхүү номын нэг 16 дугаар бүлэгт гардаг арабчид завчдын бүлэг гэж байгаа савчд буюу бүлэг. За тэр бүлэг дээр гардаг нэг хоёр шалгуун ном байдаг. За тэр хоёр шалгуун номыг төвдөр унших юм бол Динжин Бэрэлбэр Жун Аган, Дэни Домбо Нидушат, Дэни Дэна Дагвате, Дэни Уми Ламино. Дараагийн шалгуун Ганчэр Динжун Маянби, Чогой Ютва Маянба, Динчэр Думба Маянби, Чогой Ютва Майно гэсэн энэ хоёр шалгуун ном байгаа. Тэгэхээр энэ хоёр шалгуун номыг сайн анзаараад түүний одоо орчуулгыг ингээд сайн сонсоод тэгээ цаана утгын цаана бяцлахад үзээрэй. Тэгэхээр тэрний орчуулгын юм бэ гэхээр зэрэг Динжин Бэрэлбэр Жун Аган гэдэг юм бэ гэхээр аль нэгний шүтэн барилдсан юмс бүхэн Дэни Домба Нидушат хоосон химээ айлдсан болоо гэж. За тэгээ энэний утга юу юм бэ гэхээр зөв шүтэн барилгатайгаа оршиж байгаа
шүтэн барилгатай орч байгаа бүх юмсийн цаад уг мөн чанарыг бидний сайн судлах юм бол бүгд хаосан байдаг. Шил дээр хингэнд нь далай лам багш альцсан байдаг. За ингээд багш маань яг ингэж хэлсэн ингээд түүний бүр 100% даах бас жоохон алдаатай болтгоо. Яг гэвэл тэдгээр болгоныг бүгднгийн маш сайн шинжлэх хэрэгтэй. Жишээл бурхан багшийн айлдвар багшлагт нь зориулсан сургаал ном их бий. За дараа нь их хөдөлгөлт нь зориулсан сургаал номод их бий. За бүр цаашлаад тантри ясан буюу тарины ясыг судалж байгаа шавнаас зориулсан сургаалууд их бий. Тэгэхээр эдгээр болон тэр тухайн шавдал зориулсан болохоос бурхан багшийн алдаатай олон сургаалыг ерөөс айлтаг. Тэгээ шавийн оюун санаанд тохирох айлцсан. Жишээл их хөдөлгөлтний шав буюу тэр их хөдөлгөлтний номыг судалдаг түүнийг эрхэмлдэг тэр зам мөр оо төгсгөөгөө хотыг олоход зорж байгаа. Тим төрөлхийн том бодголын хувьд эдгэр бүгд хоосон жанртай. Сайн бодох юм бол динжин бүрлэр жумаа гэдэг юм. Альваныг шүтэн барилгаас гарсан юмс бүхэн гэхээр бид өөрсдийнхээ биендээсэн бариад үзэж болно. Жишээлбэл одоо бид нэг гарынхаа тийм ээ. Алганаас ингээд дээшээгээ ингээд салбарсан таван хурууга бодоод үзье. Тэгвэл энэ таван хуруу тавуулаа. Алгатайга шүтэн барилгатай байдаг. А тэгвэл энэ таван хуруу чинь бид энэ дунд хуруу ч юм уу эсвэл долоовар хуруу юунаас ялах вэ гэхээр босод хоёр хуруунаас нь хуруутай нь харьцуулж ялгадаг. Жишээл дунд хуруу бол урт байдаг. Босод бүх хуруунаас урт байна. Тэгвэл дунд хуруу яагаад урт байна гэхээр юутай харьцуулж яах гэхээр хажуу талд нь байгаа ядам хуруу мөн нөгөө талд нь байгаа долоовар хуруу хоёртай харьцуулахаар энэ урт байна. За тийм учраас энэ чинь харьцуулалт байхгүй бол нэг урт гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр юмс болгон цаана харьцангуй чанартай бид нар хоорондоо шүтэлцэж оршдгийг магадгүй л энэ төр альцсан байна. Тийм учраас дэнжин бэрлэр жуван гэдэг нь ерөөсө юмс бүхэн цаана шүтэн барилгатай оршил байгаа бол түүний цад уг мөн чанар нь хоосон чанартай. За тэгвэл тэрний утга нь юм. Ганцхан дунд хуруу аваад үзэх нь. Тэр дунд хуруу ямраа нэгэн босоод хуруу байхгүй бол үнийг урт юм уу, богино юм уу гэж ялах юм юу ч ямар ч арга байхгүй. Тэр зэрэг юмс дангаар орших боломжгүй магадгүй л энэ дээр альцсан байна. Гихмичлэнгээр одоо ингээд анхны тэр хоёр шат номонд бол денжин барилгаж байгаа нь дэний дом ба нийт шат гэдэг нь аль нэгэн шүтэн барилгалаас гарсан юмс бүхэн цаад уг язгуур нь хоосон чанартай юм шүү гэж альцсан. За хоёр дахь нь болохоор дараагийн хоёр шат нь болохоор дэний дана давгаад дэний өмнө ламын ном. За үүнийг л үнэхээр ухаарч чадах юм бол та өөр их төв үзэлтэн болно гэж. Төв үзэлтний зам мөр хин юм шүү гэж альцсан. Тэгээд төвний сад утхны юм байхэд энэ юмс бүгд бүгд харьцангуй чанартай оршиж байгаа нь цаана үнхээр нэг хоосон чанартай юм байна гэдэг ухаарч байгаа. Тийм бодголын хувьд тэр бүхэн төв үзэл болчихж байгаа юм. Төв үзэл гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ямар нэг юмыг тойшруулахгүй. Одоо жишээл дунд хуруу октоос байхгүй гэхгүй. Эсвэл дунд хуруу үнхээр юм оршдог, ганцаар оршдог гэхгүй. Яг энэний гол төвийг нь барьж байгаа. Яг л түүний цаад утх нь эдгээр бүгд дандаа шүтэн барилгатай оршиж байгаа учраас төр зуртаал байгаа юм аа. Бичсэн ялгаа авахгүй өөрө энэ цаг хугацаанд л оршиж байгаа болохоос энэ цаг хугацаа өнгөрөх миний хувьд өнгөрөхөд би орших боломжгүй шүү дээ. А бусад бол надаар дутахгүйгээр цаашаа оршисан хивээр байх болно. А би бол харин бусдаар дутаж орших нь дамжиггүй юм аа. Үнээр бусны хийсэн хоол, бусны хийсэн сайхан унд, идэ унд байт юм. Эсвэл бусны хийсэн энэ орон байшин ван бусдын энэ цайхан бүтээжсэн байгаа тэр хоол хүнс бусад бүх зүйлээр тэр байтугай бүр нар сарны хүчээр тэр байтугай өдөр шөн тэр байтугай дөрвөн өдрийн хүчинд би уусан гэж амжирч явсан шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бүгд гадаад хүчин зүйл, дотоод хүчин зүйл, бусдын хүчин зүйлээс бүгд шалтгаалж байгаа. Эдгээр бүгдийн цаад утганда юм бэ гэхээр би өөрөө мөнхөс орчих жоо юм. Гэт ингээд сайн бодхоор юм мөнхөс нь юугаар батлах юм бэ гэхээр агшин агшинд өөрчлөгдөж хөшрөөд байна. Урд нь хийж чаддаг байсан юм а хийж чадхаа болчлаа. Урд нь мөлий олон цаг бяцлахаа суучдаг байсан бол одоо чадхаа бачлаа тийм нуруу өвдөг ч юм уу хөл өвдөг ч юм уу эсвэл одоо тарих толгой өвдөг ч юм уу даралт тэгсдэг ч юм уу гих мэтлэнгээ урд нь хийж чаддаг байсан юм а чадхаа болж яах гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө энэ чинь хувирал явагч байгаа. Эволюц юу юу хувьсэл явагдаа. Ингээд хувьсэл явагдаад байна гэдэг маань би өөрөө шүтэн барилгатай бусад юмс бүхэндээ шүтэн барилгатай оршдог юм байна. Тэгэхээр энэ юу гэлтгэж яаг вэ? Бүхэл юмс харьцангуй чанартай оршиж байгаа нь цаад уг үнэлэхүй чанар нь хоосон чанартай юм шүү гэж альцсан. За эхний дөрвөн шат тэр. Дараагийн дөрвөн шат нь болохоор
ганжир дэнжүн маян би чог ойдуу маян ба дэнжир тумба маян би чог ойдуу маян но за тэгвэл аль нэгэн шүтэн барьдсан бүхэл юм бүхэл юмсан ганжир дэнжүн маян би гэдэг нь болохоор зэрэг аль нэгэн шүтэн барьлахтай оршиж байгаа бүхэл юмсан цаад уг язгуур нь бас чог ойдуу маян на чог ойдуу маян на би гэж барих юм юу ч байхгүй шүү гэж за тэгвэл тэрний утга нь юу юм бэ гэхээр шил би ганц дангаараа би орших боломжгүй. А би гэдэг маань өөрөө юунаас бүрдэж байна гэхээр энэ бүхэл бүтэн бүхэл эргэтэн систем юу гэдэг нь те. Энэ таван гишүүн төрөлдөр энэ би энэ бүгд оршиж байгаа. Хоёр хөл, хоёр гар, толгой тэргуутан. Дээдэр бүгд цаана их биетигээ холбоотой байгаа. Тэр эдгээр бүгдийн цаа дотор нь юу юм бэ гэхээр ганц дүн юм юм би ч байгаа юм. Тэр адваа нэг шүтэн барьдсан юмны цаад уг мөн чанар нь өөрөө яг тэр өөрт оногдох юм байхгүй болно гэж. Нэрийн төдий. Жишээлбэл одоо би гэдэг дээр ингээд бодохоор би гэдэг энэ цаанд нэг нэр байгаа. Тэгвэл тэр нэр нь тохоос нь оноос нь ямаа нэгэн ганц зүйл тэр нэрийг төлөөлөх боломжгүй ч. Тэрний утга юу юм бэ гэхээр ганцхан миний гар байгаад энэ бол бийг тодорхойлж чадахгүй. Ганцхан миний толгой байгаад ганцхан бийг тодорхойлж чадахгүй гэж. Тэгэл бүгд юм бүгд бүрдэл болж байгаа. Тэгвэл тэр бүрдлийг ингээд салгачихаар тэр би гэдэг ухамсар багваган. Тэгэхээр бийтэй холбоотой тэр ямар нэг ганцхан эргэтэн байхгүй болно гэсэн. Бүх эргэтэн бүгд бүрдчээ сая бийг бүрдүүл. А би гэх тэр үйлдэлийг хийлгэх болдөг юм а гэж. За тэгээд тэр бүгдийн цаад уг мөн чанар болохоор хоосон чанартай. Дараагийн шатнд нь болохоор ганчир дүн жам маян бэ, чого юдва маян ба, дэнчир домба маян бэ, чого юдва маян ба. Маян но, дэнчир домба маян бэ, чого юдва маян. Дэнчир домба маян бэ гэдэг нь тэр мэтчилэн хоосон л байгаа бол чого юдва маян но гэдэг нь түүнийг үнэнд барих юм тэгч байхгүй болно гэж. Нэгсэндээ юу сүүгээ хэр зэрэг ин чинь бүр цаашлаад ирэхэр зэрэг хүний биеийг ингээд маш нарийн задлаад ирэхэр тэр задрагаан дотор бүр томруулаад харахаар одоо нэг шин микроскопор ч юм уу нэгэн миний би эдисиг ингээд харахад түүний бүр нарийн задлах юм бол түүнээс яг тэр эдисч гэх юм эсвэл эхтэнж гэх юм олдохгүй болно гэсэн үг. Байн нь бүр цаашлаад хэрж байгаа тэгээд гихмичлэнгээр одоо энийг маш сөүлэн үед бол гадаадын дотоод юм маш олон эрдэмтэнгүү судалж байгаа. Одоо жишээлбэл квантын физикийн төвшин судалж байна, механик физикийн төвшин судалж байна. За мөн дэжлээр цаашлаад neuroscience гэж байгаа тийм. Neuroscience гэдэг нь болохоор зэрэг энэ мэдрэл судалтай холбоод ингээд маш нарийн судалгаануудыг маш сүүлийн үед бол их хийж байгаа. Тэр эдгээр болгоны цаад утга нь бол ерөөсөө энэ нагж өнө богдын альцсан энэ бие үгийн онол, ялангуяа хоосон чанарын онол, мөн түүнээс Great Madhyamika буюу одоо энэ дэр Maha Madhyamika гэж байгаа их төв үзлийн онол бол мэтэс гарч ирж байна шүү. За тэгээ эдгээр бүгдийг маш сайн ойлгоорой гэж альцсан байна. За ингээд цаашлаад сарул уудам сэтгэл оюун гэж юу юм бэ гэж. Сарул уудам сэтгэл оюун. Үйл үзхүйгээр сэтгэл оюуныг саруулцгах юм. За ингээд үндсэндээ бол энэ таамтын ном маань бүр их нарийнсч байгаа. За энэ таамтын ёсонд хөтлөхүй гэдэг ном шунал хүслийг яаж билгүнд оруулах вэ гэдэг нь одоо цаашлаад явж байна. За үүн дотор сарул уудам сэтгэл оюун гэж юу вэ? Үл үзхүйгээр сэтгэл оюуныг саруулсгах арга нь юу юм бэ гэж. За ингэ урд сонссон байгаа эдгээр номууд тэдгээр бүгдэн дээр суурилаад дараагийнх нь номууд илүү нарийн гүнзгий болตก. За жишээл энэ дээр ингэж яалцсан байна. Бид урд дурдсан чилэн, магад гарахын сэтгэл, бодийн сэтгэл, хоосон чанарын зөв үзэл эдгээр нь тантрын ёсны бэлтгэл гурван анхааран авлага юм аа. Энэ жин жансам яндуугийн даваа гэж одоо энэ Богдлын алдсан энэ хөө сайхан сургаал ном би. Энэ жин гэдэг нь орчлонгоос магад гарахын сэтгэл, зовлонгоос магад гарахын сэтгэл, хоёр дахь нь түүнд юу тусвалдаг вэ? Бодийн сэтгэл тусвалдаг. Хамаг олныг хайрлж байгаа сэтгэл, тэр оюун санаа. За гурав дахь нь хоосон чанарын зөв үзэл гэж байна. Хоосон чанарын зөв үзэл гэдэг цаад утга нь хоосон чанарыг буруугаар ойлгож болохгүй. Хоосон чанарыг маш зөвөр, маш их сайхан өөрийн оюун ухаанаараа нэгтлэн ойлгох хэрэгтэй. Мөн дээрээс нь судалт юу гэж яалцсан байна? Дээж багш нар мэрэгдүүд юу гэж альцсан байна? Саяны жишээлбэл нагжуна богдын альцсан тэр ум заваа ширүү гэдэг номд яг тэр дөрөв шат ном эхний дөрөв шат дараагийн дөрөв шат ном яг юу альцсан байна? Тэр бүгдийн утгыг
маш сайн бэлтгэх хэрэгтэй. За эдгээр бүгд бол хоосон чанарын зөв үзлийг олох юм аа гэж. Ингээд гисэн хэдэж гисэн таантрын мөрд орох юм өмнө эдгээр гурыг бүрэн хийгээд төгс онсон байх хэрэгтэй гэсэн үг харах юм шиг юм аа. Эдгээр гурыг бүгдийг нь ойлгосон дэдийгээр жинхэнэ таантриас төгс төгөлдөр болцлоо гэж байгаа үг биш шүү. Анханд нь зөв зөвтэй ойлголттой байх нь чухлаа гэсэн байна. Жишээлгээд хоосон чанарын эрдэм онлыг аваад үзье. Хамаг юмс үзэгдлийн чандын мөн чанарыг төгсгөн таньна гэдэг ихэд гүн гүнзгий эрдэм хувцастай юм аа. Таантрын номд орохын өмнө урдаар түүнийг олноо химээ хүлээвэл хизээ орох билээ. Хизээ ч үгүй байж мэднэ. Гэтэл золоор энэ бол бэрхшээл бос юм. Таантрын номоор оюунаа оруулахын тухайд өөрийн биед барих иглийн үзлийг багсгаан сулруулж чадах нь хамгийн гайхамшигтай. Энэ бол хангалттай болно гэж. Би химээхийн хоосон оршихуйг бүрэн онч мэдэх шаардлага үгүй. Харин иглийн дүрд өөрийн эрхгүй орон жүжиглэхээс зайбарж чаддаг байх хэрэгтэй гэж. Төвдийн дээдс багш лам нар айлцсан байдаг. Эс үзхүйн төгөлдөр үзхүй юм аа. Химэн олонтой айлддаг. Энэ хэдий хачин жигтэй сонсогдовч гүн гүнзгий утгыг агуулдаг. Үүгээр эрдэм өндөр бислгаачийн хоёр дүмэл үзлээс чанад гарсан саруул уудам бөгөөд нийтлэг мөн чанарыг таньсан оюуны ам суургыг илэрхийж буй юм. Бидний иглийн ам суурга тоо томгүй хоёр дүмэл сэрхүү хийгээд үжил санаагаар дүүрэн байдаг. Бид өдөр тутам сэтгэл таатай зүйлс татагдан таагүйгээс нь зайлс хийгээд зүхтаадаг. Өөрийн талаарх явцуу давчуу бодол санаандаа дарагдан хүлэгдэж үүн рүүч тэмүүлээд түүнээс зүхтснаар хамаг цагаа үрдэг. Ийхүү юмсын хоёр дүмлөөр харан тэрчлэн өөрийн хоёр дүмэл алагчаал хүслийг баримтлан итгэх нь төөрөгдөл бөгөөд ахин дахин сэтгэл үл ханахаас өөр юунд ч хөдөлдөггүй болохыг бид өөрт дурдан өнгөрсөн билээ. Гэсэн хэдийч бодит байдлын тухай октоосо өөр үзэл бодлыг төрүүлж болдог юм. Өөрийн эрхгүй, эц төгсгөл үгүй, эргэлдэх оршихуйгаас зайл залхаад ууснаар бид нэвтрхийн хурц оюуныг дадуулж юмс үнэн хэрэг дээрээ хэрхэн оршдгийн эрт мэдлийг төрүүлж болно. Үүнд зарим нь сайтар шинжилэл болон үзлэр эсвэл зарим нь шууд эвтэд болон амсуургаар гих мэтэр олон зэрэгмжээр хүрнэ. За энэ амсуур гэдэг сад утга нь бол одоо бясалгын туршлагыг хэлээд байна. За ийхүү сар уудамд улам улмаар гүн гүнзгий уусан шингэх тусам сэтгэл санааг эзэгнэж байдаг иглийн баттай үзэгдэл бүхэн замхан сарних болно. Зун цагийн үйс окторгуйн цэлмэх сэтгэн хөх уудамд замхах луга адил бидний хоёр дүмэл үзэл арилаад гагцгүй хоёр үгийн тодорхой гигэн хоосон орон зайд үлдэнэ. Энэхүү ийм тийм гих баттай ялгварлал бүхнээс хоосорсон тэрхүү орон зайд сэтгэл хязгаар бүхнээс ангижирч зах хязгааргүй бөгөөд тайван амгалан болно. Ингээд иглийн үзэгдлийн туйлын бод байдлыг үзэх түүнд итгэхээс хагасаад хоёр үгийг төгөлдөр үзэхэд орно. Унтах бодонгүй оюунаас ихэд ангид сэргэг хийгээд сэрэмж бүхий оюун төрөхөд юугч үл түлхэж юугч үл нотлох хэдич бүхнийг хүлэн зөвшөөрч чадна. Хүлэгдэж хязгаарлагдан биед байхын нөгөөл утгагүй тогломоор ахин дахин хүчээр наадахын оронд түүтгэрээс хагдсан оюуны жинхэнэ гэтлхийн амтыг эдэлж болно. Өнгөц игэлхэн жирийн үзэл бодлын хоёрдмал сэтгэл оюун нь хүмүүн төрөлхтний язгуур суур мөн чанар бусдул тийхүү гэтлэх нь боломжтой. Бид бүхний сэтгэл оюуны язгуур мөн чанар нь болор адил цэвэр тунгалах хийгээд өөрийг өрөвдөх сэтгэл тэнд өчүүхэн ч үгүй билээ. Тэр адилын бодол санаа нь аяндаа уусан арилна. Улмаар үүний хамтаар бидний хүлэн хүлэн барьж баригч хязгаарлагдмал бодол санаа бүхэн арилдаг. Хэрвээ сэтгэл оюун өөрийн гигэн тунгалах мөн чанартаа хүрээд түүнд оршиж чадвал юмсыг ямарваа төөрөглөгүйгээр үзэх цаг хугацаа орон зай бий болдог. Тэрчлэн бид өдөр тутмынхаа элдв ажил төрлийг чадварлагаар залгуулж болно. Олон хүн энэ талаар эргэлздэг. Миний сэтгэл оюун ямарваа бэхжээл хүндрэлгүй байдаг уг мөн чанараа олчихвал би энэхүү хичүү бэрх орчлон хорвоод хэрхэн ухраа болох вүлээ.
Би хэрхэн нэг газраас нөгөөд хүрэх билээ? Би яаж ажил төрөлтөй байх билээ? Хоол ундаа яаж хийх вэ? Ер нь би яах болж байна гэцгээдэг. Гэвч өөрөө өөртөө эндчлэн марах альваа шалтгаан байхгүй. Үнэн хэрэг дээрээ сэтгэл оюун тодорхой тунгалаг байхын цагт хийж байгаадаа саадгүй анхаарал бүрэн тогтохтол ай зөндөл сайн хийж гүйцэтгэх болдог. Харин өөрийн сэтгэлийн уг мөн чанартаа оршихгүй байсаар бэрхшээл гарна. Тэр үед юу хийж байгаагаас үл хамааран сэтгэл санаатай нь огт өөр газар байдаг. Ийхүү хэдий гэр орноо цэвэрлэж байвч сэтгэлдээ голын эрг заримг сэлтгэл бодно. Чухам. Ингээд бэрхшээл зовлон үүдэн гардаг юм аа. За энэ цаа санаа нь юу гэсэн үг вэ гэхээр юу хийж үйлдэж байна? Яг тэр цагт дээр яг тэр газар орондоо өөрийнхөө сэтгэлийг төвлөрүүлсэн. За шил би чинь хаана түүнд сэтгэлээ төвлөрүүлэл гэсэн. А зарим хүмүүсийн хувьд бол биений энд байгаа мөртөө сэтгэлийн шал өөр газар явчихад гинтхэн одоо алдаа эндэл гаргадаг шүү дээ. Жишээл бид машин барьж байгаа. За энийг бол одоо их гой жишээ авсан байдаг. Энийг бол намхан дөрвөр бүчигийн багш маань сайлцсан байдаг. Энэ бол зөгчин гих мастер хүн. За тэгээд тэр багш маань айлцсан. Энэ бол зөгчин гих ялангуяа энэ гээд математика буюу одоо их төв үзлийн ном гих тийм ээ. Эдгээр бүх ухааны цаана юу орчих вэ гэхээр яг одоо шиг дээр орчих хэлээд байдаг. Бид нар ингээд сайн бодох юм бол машиныг барь явж яана гэж бодъё. Тэгвэл машин барьж байгаа хүн бол яг одоо цаг дээр байж чаддаг гэж. Учир нь юм бэ гэхээр зэрэг хэтрхи өнгөрсөн цагийг бодох, хэтрхи ирээдүйн цагийг бодох юм бол тэр хүн бодлосоо болоод машинаа жолооч чадахгүй гэж. Тэгэх юм бол ямар нэгэн авар хийх болдог. Тийм учраас машин жолооч байгаа хүн бол яг одоо цаг дээр төвлөрч чаддаг юм аа. Яг тэрнтэй адилхан бид нар юу хийж чинь тэр цаг хугацаанд дандаа оршиж явах юм гэж бол. Тэр цаг хугацааг эзэлж явах нь чухал юм. А бид нар тэр цаг хугацааг эзлэх биш өөр цаг хугацаанд эзлэгдчихэд байдаг гэж байгаа. Эсвэл одоо хэтрхийн өнгөрсөн цагийг бодоод ингээд тэр алдаа оноо бусдынх ч байна, өөрийнх ч бай алдаа оноогоо дандаа дэнслээд байдаг. Тэр ашиг байхгүй. Эсвэл ирээдүйн цагийн болоог юмыг л одоо зөгнөөд мөрөөдөд байдаг. Тэдгээр бүгд бол бас одоохондоо харах юм ирээгүй байгаа. Тэгээд тэдгээр бүгд санаа зовлохгүй цаг нь ирээгүй учрлын төлөө цагаас өмнө шаналх ямар ч хэрэг байхгүй гэсэн. Харин ирээдүй гэдэг чинь яг өнөөдөр цагаас, одоогийн энэ цагаас бүтдэг. Өнгөрсөн цагийн элдв алдаа бэрхшээл эсвэл ололт амжилт зөндөө байгаа тийм. Тэдгээр бүгд бол энэ цагийг бий болгож чадсаа гэж. Жишээлбэл өнгөрсөн цагийн гэх юм уу урд төрлүүдийн сайн буйнаар энэ дэдийн номтой учирч байгаа нь үн юм аа. А тэгвэл энэ очирч байгаа энэ боломжийн энэ сайхан тавиланг дараа нь бид үргэлжлүүлэх боломжтой юу? Боломжтой юу гэвэл боломжтой. Тэгвэл тэр хинээс шалтгаалж байгаа хэрэг яг одоо цагт биднээс шалтгаална. Өөртөөс мэн шалтгаална гэсэн үг. Тэгэхээр энэний цаад утга бол ерөөсөө сарв тунгалаг сэтгэлийн цаад ухаан нь юунд оршиж байгаа нь вэ? Яг энэ өөрийн сэтгэл өөрийн бие хоёр нэгдвэл нэг чанартай яг юу үлдэж чинь түндэл эзэн болохыг хэлдэг. А энэ дэ тэгээд юу үлдэж чинь түндэл эзэн болж чадвал хөдөлмөрийн бүтээмж чинь маш сайн байна. Жишээ бэлсгал бүтээлийг хийх хамгийн амархан бэлсгал бүтээлийг хийх арга юу юм бэ гэвэл яг тэр одоо цаг дээр оршоод юу хийж байгаа, юу уншиж байгаа, юу бэлсгэж байгаа яг тэрэн дээр сайн төвлөрөө гэж байдаг. За гих мишлингээр цаашлаа сарууд тунгалах хоёр үгөө сэтгэлийн тухай альцсан байна. Сарууд тунгалах хоёр үгөө сэтгэл гэж юу вэ гэж. За тэгвэл өөрийн сэтгэлийн урсгалыг тунгаан бэлсгэх нь энэхүү хоёр үгөө сарууд уудан мөн чанарт аянда л хөдөлдөг болно. Хөдлөх болно шүү гэж. Өөрийн бодлоодыг ажих юм бол тэд урган гарснаар оршин байгаад арилж одохыг бид анзаарна. Бодлын санааг сэтгэлээсээ хүчлэн зайлуулах шаардлага үгүй. Тэдгээр нь сэтгэлийн тунгалаг мөн чанараас урган гараад эргэн тэрхүү тунгалаг гэгээ мөн чанарт жамаараа уусан арилдаг. Бодлын энхүү эцтэй арилан одоход үүсэх тунгалаг мөн чанарт сэтгэл оюунаа цацралгүй тогтоон байх хэрэгтэй. Сэтгэл тасралтгүй урган гарч ирдэг элдв бодолд хөтлөгдөн автахгүй байхад суралцах нь хамгийн чухал хэрэгтэй. Бидний сэтгэл ухамсар гэдэг төрөл бүрийн бодол санаа, сэтгэл хөдлөл,
хүмүн сэлж байх өргөн уудам орон зай бүхий тэнгис далай дугуй адил бөгөөд харин тэдгээрийн аль нь ч анхаарал сатаарахгүй байх ёстой. Харин нэгэн загас нь онцгой сайхан юм уу эсвэл зөвүүцэд жигшин байхаас эс хамаарч аль нь ч анхаарал сатаарлуугүйгээр өөрийн сэтгэлийн уг гэгэн тунгалаг мөн чанарт тогтон төвлөрч байх ёстой. Ингээд урт удаан хугацаагаар хүлээж асан гайхалтай сайхан үзэгдэл ургавчд түүнд автан хөдлөгдөж үл болно. Мэдээжээр юу ч үл анзаарахт бүүдэр мохоо сэтгэл оюуныг агуулгүйгээр чухам болж байгаа бүхнийг үргэлжид сэхээрэх ёстой. Ийхүү сэтгэл урган сэтгэлд урган ирэх элдвийн бодол санааг анзаарад сэхэрч байх боловч тэдгэрийн алиг нь ч дагах мөн түүнийг даган автаж болохгүй шүү гэж. Харин эдгээр бодол санаа урган гарч буй сэтгэлийн уг тунгалаг мөн чанарыг байнга санаж байх хэрэгтэй. Сэтгэл оюуны тунгалаг гэгэн үүнийг ийхүү санаж байх нь яагаад тийм чухал байна вэ гэвэл учир нь бидний ахин дахин анзаарсан чилэн сансар болон хорвоогийн гаслан зовлон нирваны амгалангийн аль алины үндэс язгаар хамаг амгалан зовлонгийн их үүсвэр нь сэтгэл оюун байдаг. Тэрчлэн сэтгэл оюунд өөрийн зүгээс баттай бүтсэн би химээ хийн оршихуйг бодтой гэж эндүүрэн баримтлах мунхаг бид барих гим буюу дадал зуршид болсон буруу үзэлч байдаг. Тиймээс юмсын хуурмаг мөн чанарыг таниад хамаг юмс үзэгдэл сэтгэл оюуны тунгалаг орон зайд агшин зуурт ургах үзэгдлээс өөр юу ч бус гэдгийг ухаарснаар энэхүү эндүрлийн хүчийг таслах болдог. Ийхүү өөрийн сэтгэлийн тунгалаг гэгэнийг санах тутам ямарваа үзэгдлийг баттай бодтой хэмээн барьхаас улруулаад улмаар баг зовж бэрхшээдэг болно гэж. Зовлон урт багсан шүү дээ. Бодол санаа ийхүү урган гарч холдон одддгийг анзаарснаар хоосон чанарын зөв үзэлд хөтлөн ортдөтлөн ортдөг. Ихэд баттай мэд үзэгдлүүд урган гарч хэсэгхэн байгаад эргэн сэтгэл оюуны тунгалаг мөн чанарт арилан одно. Бодол бүр ийхүү замхран одох бүрт түүний анхлан бодтой мэтэр сэтгэлд урган гарч ирэхээс ч илүү уусан арилах нь хамаагүй бодтой байгааг олж харж дадах хэрэгтэй юм аа. Энэ адилын үл үзэхэд суралцах тусам бид сэтгэлийн уудам тодорхой тунгалаг мөн чанарт улам улмаар хэвшин дадах болдог. Ингээд уур хилэн атажитоо митийн асар хорт бодол санаа төрөгч сэтгэл оюуны хэрэггүй ариун уг мөн чанарыг умартахгүй. Энэхүү хэрэг сагдсан мөн чанар үргэлжид сэтгэлд агуулагдж байдаг бөгөөд ямар ч нисванс төрлөө гэсэн тэр нь улмаар сэтгэлийн арилан одох өнгөчхөн саад дотор төдий ба сэтгэлийн тодорхой тунгалаг уг мөн чанар ард нь үлдэнэ. Сайн муу үлдэв бодол бүхнийг хоошоо тавиад өөрийн сэтгэл оюуныг ихэд анхааралтай тунгаан үзвээс аяндал хоёр үгийг амсах болно. Яаж тэр вэ? Үүнийг дараахаар зөвлөвлөн үзье. Цэлмэг, тунгалаг, хөх тэнгэрийг сэтгэл оюунтай адилтгаад агаарт дэгдэн байгаа утаа бохирдлыг бид барих мунхгаас үүдсэн хуурмаг хиймэл бодол санаатай жишин санай. Гэтэл хэдийгээр утаа үнээр нь агаарыг бохирдуулж байна гэх боловч тэнгэр өөрөө энэ бохирдлоор огт буртаглагддгүй шүү дээ. Тэнгэр болон бохирдол нь тус тусдаа өөр өөрийн шин чанараа хадгална. Өөрөөр хэлбэл ямар ч их хэмжээний хортой эрч хүч агаарт тэнгэр тархлаа гэсэн тэнгэрийн уг мөн чанар нь огт хөндөгдөхгүй. Үүний нотлогоо бол нөхцөл байдал өөрчлөгдөхөд тэнгэр дахин цэлмдэг явдал юм. Үүнтэй адилаар бид барихын хуурмаг үзлээс ямар ч их зовлон бэрхшээл үүдсэн байлаа гэсэн тэр нь сэтгэлийн уг хэрэггүй ариун тодорхой тунгалаг мөн чанарыг хизээч хөндөж чаддгүй. Янгуухта бидний ухамсар оюуны тодорхой мөн чанар нь нисванысын мөн чанартай хизээж холцолдохгүй тул хэрэггүй ариунаараа байдаг. Чангуух хүслэрч мөн адил бидний сэтгэл оюун үргэлжид тодорхой бөгөөд хэрэггүй ариун байна. Сэтгэлийн хоёргүй чанар нь түүнд урган гарч байгаа хоёрдмал үзэл санаагаар хизээж гэмтэж сэвдэхгүй. Ийм учраас сэтгэл оюун бол хэрэггүй ариун үргэлжид энэ адил байсан ба цаашдаж үргэлжид хэрэггүй ариунаараа байна. Атажито уур хилэн бүхий нисван сэтгэлийн мөн чанар тэр чин тодорхой тунгалаг уу хэмээн асуулт гарч болох юм л да. Тийм ээ.
сэтгэл бүхэн яг ижилхэн тодорхой тунгалаг бөгөөд бийт бус чанартай. Буянтай эсвэл нүгэлтэй, алдаа индүүгүй эсвэл нисванист ямар ч байсан гэсэн сэтгэл оюун бүр өөрийн зохистой орныг тодорхой тусгаж байдаг. Өмнөө бүр царай зүсийг гуа, гуа бусаас ис хамаар нь дүрсийг нь тусгахын тулд тойлгоор цэвэрхэн байх ёстой л айдал сэтгэлч мөн тодорхой тунгалаг байх ёстой. Хэрвээ сэтгэл тунгалаг босвол сайн муу юу ч байсан тусгаж чадахгүй. Ингээд буянтай сайн сэтгэлийг тогтун устай, нисванстай сэтгэлийг дариглан бослох устай зүйрлэж болно. Хэрвээ бид бусалж буй усны шин чанарыг шинжиж үзвэл тиймхүү цалиглан мөргөж байгаа ч тусал нэг бүрэн тунгалаг байгааг нь анзаарч болдог. Бидний сэтгэл оюун ч яг үүнтэй адилаар тайван тогтун байсан ч эсвэл хоёр дүнд үзэлд ихэд бэрхшээж догширтолоо буцалж байсан ч түүний уг суур мөн чанар нь тодорхой тунгалаг бөгөөд таньж мэддэг хэвээр байдаг юм аа. Ингээд дүгнэхэд хэм бүхэн би химээ хиндүрч зөрчилдсөн, төрөлдөж бүтэлсэн, буртаглагдж хэрчсэн оюунаас хагацаж сэтгэлийн тунгалаг тодорхой хэрэггүй ариун уг мөн чанарт хүрч чадна. Тиймээс сэтгэл ухамсар маань эргэлт буцалт үгүй буртаглагдсан химээн бодож огт болохгүй л байна л да. Тийм юм гэж байх ч боломжгүй. Хэрвээ бид уг их хөндөгдөөгүй сэтгэл оюуныг таньж мэдэн түүнд хүрэхэд боловсрвал улмаар хоёрдмал мэдлээс гэтлж чадах юм аа. Тэгэхээр энэ хүү саяны айдсан сургаалуудын гол үндсэн айлт үнэ юм бэх хэрэг. Бидний өөрийн сэтгэл гарч ирж байгаа хилдэв янзын бодлууд өөрөө сэтгэлээс гарч ирсэн. Эргээд тэдгээр бүгд хаашаа гарч ирсэн одож үгүй болов гэхээр эргээд сэтгэлдээ шингэдэг. Зашил үүнийг одоо Дэлхийн гинтэн далаалан багш 2014 онд айлтсан байгаа. Эморогийн сургууль Америкийн нэг цусын Джорджа мужийн Атланта гэдэг хот байдаг. Эморогийн их сургуульд одоо Гэлүгийн Махамудра гэдэг номыг айлтсан байгаа. Махамудра буюу их моторлог юм байх номыг альцсан. За тэгин энэ хүн их моторлогын номонд альцхтаа бодол гэж юу юм бэ? А түүний цаана оршиж байгаа сэтгэл гэж юу юм бэ гэдгийг ингэ тайлбарсан. Жишээлбэл сэтгэл гэдэг бол цаана угаасаа тунгалах чанартай маш амгалан хөдлөшгүй орших боломжтой. Оршдог юм угаасаа. Тэр ариун тунгалах чанар нь тэр сэтгэлийн өөрийн уг язгуур юм. А түүнд ирж байгаа бодлууд юу таадах юм бэ гэхээр жишээлбэл могог бид нар могог зангидаа тавьчлаа гэж бодъё. Нэгч байна уу, хоёрч байна уу, гуравч байна уу зангидлаа. Эсвэл нэг зангидлаа. Богдохон могоо. За тэгвэл тэгээд тэр могоо ингэ ажиглаад зангидчихсан могоо. Өөрийнх нь биеийг зангидчихсан байгаа шүү дээ. За тэгээд тэр могоо ингэ ажиглаад ингэ бачаатал могоо ингэ баг багаар зангилаага сулруулаа. Тэгсэр нөгөө зангилсан байгаа сүүлээ буцаагаад гогцоогоор гаргаад тэгээд мушгирлцсан байгаа тэр биеэ буцаага тэгшлээд тэгээд тэр могоо чөлөө ирхчүүлээтэй тэр хаа явах зүг рүүгээ яваад үгүй болно гэж. Түл яг тэрнтэй адилхан бидний бодол гэдэг бол эхлээ бодлыг ажигла. Ягдвал тань сан ажиглаж байгаа чи хий юм бэ гэвэл тэр сэтгэл чинь байгаа юм. Тэр сэтгэл бол ерөөсө Будда нач руу бурхан чанар юм а. Тэр бурхан чанартай сэтгэл бидний орж ирж байгаа хэлдэв бодлыг ажиглангууд тэр бодол орж ирлээ. Элдвийн бодол орж ирлээ. За сайнч ба мууч ба саарч ба бунтаж ба янз бүрийн бодлууд орж ирж магадгүй. Тэр бодлууд ингээд зүгээр ажиглангууд яг тэр могоо л угаа айл болно. Тэр их зангирсан олон бодлууд тэр их янз бүрийн өнгөтэй дүрстэй ч гэдэг юм янз бүрийн хэлбэрчсэн янз бүрийн бодлууд орж ирнэ л та сэтгэлд. Тэгэнгүүт тэр бодлыг ингээд ажиглаад байна. Жишээд хин нэгний талаарх өнгөрсөн цагийн муу бодлууд байж болно. Тэр хүн над дандаа муу юм хийсэн шүү дээ. Тэгээд тэр бодлыг ингээд ажиглаж атлаа. Аянда тэр бодол замхраад үгүй болдог. Дараа нь тэр хүний талаарх сайнч ба мууч ба бодлууд орж ирэхгүйгээр тэгж замхарч үгүй болдог гэж. Тэгэхээр тэр үе юу юм бэ гэхээр зэрэг өгөө сэтгэл гэдэг маань өөрөө бурханлаг, мөн дээрэс нь тунгалаг, дээрэс нь ахсар уужим, тэгээ гэгээлэг чанартай учраас тэр орж байгаа чи ирж буй элдв янзын бодлуудыг зүгээр ажиглаж атал аяндаа сулраад тайвшраад тэгээ сэтгэлийн уг чанарт эргээд тус нэмэр хандв болоод эргээд сэтгэлийг улам саруулхан уужим болоход тус болтгоо гэж.
Ингиж бодлыг сэтгэлээс хангиж уруулахгүй юу? Бодлыг сэтгэлийн уг мэрэгэн бэлэг бэлгүүн болгож хувиргаж болдог. Уурыг ч гэсэн бид нар ингэж бэлэг бэлгүүн болгож хувиргаж болдог. Муухаг, ата, эсвэл харам, эсвэл бардам зан эдгээр бүгдийг ч гэсэн энэ мэтчлэн хариусгаж болно. Тэгвэл эдгээр бүгд яаж бий болт юм бэ гэхээр анханд нь багшийн гайхамштай эдгээр зарилгууд хэрэгтэй. Эхлээд багшигаа олох хэрэгтэй. Дараа нь тэр багшийн зарилгыг үнэн хүс сэтгэлээсээ, чин сэтгэлээсээ сонсох хэрэгтэй. А сонссон болгоно маш сайн тэмдэг завд юм уу? Эсвэл сэтгэлдээ маш сайн хадгалах хэрэгтэй. А тэгж хадгалснаа зөвхөн бясал хийх тэрхүү агшиндаа хэрэглэх биш. Юусе 24 цагийн бүх үйлдэлдээ тэдгээр болгоныг ашиглах хэрэгтэй. Нэгсэндээ тэдгээр багшийн айлдвар болгоны 24 цаг санах хэрэгтэй. Өдрийн цагтч санах хэрэгтэй, өдөр дундч санах хэрэгтэй, оройч санах хэрэгтэй, шүнж санах хэрэгтэй. Мөн шүн зүүдэндээс хэрэгтэй ч гэсэндээ санах хэрэгтэй. Өглөө босоод ч гэсэн бас санах хэрэгтэй. Гэхмэчлэн ингэж багшийн увьсыг санснаар яаж тэгж өөрийн сэтгэлийн үг язгуурыг тунгалах гэдгийг мэдрэх вэ гэдгийгхүү энэ хүү гайхамштай амьд хөтөлбөр тантр ясны хөтөлбөр гэдгийг тэр номын гол утга байна шүү дээ тийм ээ. Түүний тэр цаад утгандаа нь юу гэхээр сарул тунгалах хоёр үгийн сэтгэл байдаг гэж. Тэгвэл сайн бодох юм бол тэр нөгөө бодоод байгаа бодол мөн тэр бодлыг ажиглаж байгаа тэр өөрийн асар тунгалах сэтгэл гэгийн гэдэг мөн чанартай сэтгэл. За үүнийг бол зарим номд нөхөр сэтгэл гол сэтгэл гэж ярьж байгаа. За тийм нөхөр сэтгэлүүдийг бас 51 янзаар тайлбарсан байдаг. Буян болдог сэтгэлүүд, мөн нүгэл үйлдэлдэг сэтгэлүүд, зарим алмаардаг сэтгэлүүд, зарим буянч болдог, нүгэлч болдоггүй юм сэтгэлүүд гих мэтлэгээр 51 сэтгэлүүд байна. Тэг ингээд дээр бод ингээд сайн ажиглах юм бол эцсийн мөн чанартай тэр 51 сэтгэл өөрийн сэтгэлийн угаас л гарсан байдаг. Буцаад өөрийн сэтгэлдээ шингэдэг. Тийм учраас вожир йогины гих мэтлэн, нар хажид гих мэтлэн бурхны зүйлтэнд 51 хохмотлог зүйсэн байдаг. Эрх болгож хэлэхэж хохмоо болтол нь эрх болгож зүйсэн байдгийн утга нь юм бэ гэхээр тэр 51 сэтгэлийг бүгдийг нь хатаасан байх. Хатаагаад үгүй болгоо. Харин оронд нь эрх болгоно гэдэг чинь Умааны Падми хамшиг эсвэл вожир йогиныг тарныг унших тэр гол хэрэглэл болгосон байна шүү дээ, тийм ээ. Ом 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 сава бутатагин я базарванане базар вирусаны я хом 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 пад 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 сууха гих мэтлэн тарныг унших хэрэглэл болгож эрх болгож нэгсэндээ түүнийг ашигласан байна. Тэгэхээр тэр 51 муу сэтгэл гэдэг нь мөнөн мөн чанартаа бүгдээрээ бидний гэгээлний суур болоход их тус нэмэр нэмэр хандив болох юм шүү. Тэгэхээр тэр болгоны сэтгэлийг бид нэр харин эргээгээд их бэлэг бэлгүүнд уусах боломжтой. За тэгээ эдгээр бүгдийг бол санаа. Яаж сэтгэл оюун хоёрдуул биш юм а гэдгийг яаж ухаарах вэ гэдгийг маш нэр альцсан. Тэгээ эдгээр бүгдийн цаана юу орч чинь нөгөө сарал тунгалах сэтгэл орчих. Яг тэгвэл тэр сэтгэлээс гарч байгаа элдв янзын сайн ч вэ муу ч вэ олон янзын бодлууд тэр бүгд бодлууд эцтэй хин шингэд юм бэ? Хаана хаашаа алгуулт юм бэхээр тэр сарал тунгалах огтруугаа мэд сэтгэл шингэнэ. Тэгж үгүй болно гэсэн юм. Мөн үндийн тал дээр одоо гарч ирэх бүх хөгжим маань маш сайхан альцсан сургаалууд бий. Тэгэхээр энэ хүн өөрийн сэтгэлийг тэгж тунгалах гэж танихын тулд анхд нь маш нэгүсэнгүй сэтгэл хэрэгтэй. За тэрхүү нэгүсэнгүй сэтгэл гэдэг бол харцангуй бод сэтгэл юм а гэж. А тэгвэл харцангуй гэдгийн цаад утга нь юм бэ гэхээр би босод хоёр харцангуудаа оршиж байгаа. Тусдаа юм шиг оршиж байгаа боловч энэ цаад уг мөн чанартаа сэтгэлийг нь ажиглах юм бол сэтгэл нь миний өөрийн сэтгэл хоосон чанартай бол нөгөө бусдын оршихгүй бусдын оршиж байгаа сэтгэлийн үе язгуур бас хоосон чанартай. За тэгвэл тэдгээр бүгдд зоригдж байгаа их нэгүсэнгүй сэтгэл гэдэг бол яг далайн мэт уужим мөн далайн мэт гүнзгий сэтгэл юм аа. Тэгвэл харцгүй бод сэтгэлийг далайтай зөөрлсөн байна. За дараа нь үнэлхүү бод сэтгэл гэж байгаа. Үнэлхүү бод сэтгэл гэхэд тэрхүү сэтгэлийн үг мөн чанар нь маш тунгалаг огтргуй мэт мөн чанартай. Жишээлбэл саяны номд альцсан байна. Энэ хүү тантрын ясны хөтөлхөө гэдэг номд альцсан. Огтруугууд ямар ч бохир эсвэл одоо янз бүрийн утаа эсвэл одоо угаар юу гэдгийг тэдгээр бүгд огтруугууд дээшгээ одоо замхан одсон ч гэсэндээ огтруугаа өөрө бохирддггүй маань.
За тэрний хамгийн гол шинж нь эргэгээд бороо орох юм уу цаас ороход тэр их утаа уняар эсвэл одоо dust particle гэх юм уу тэр хумгийн тоос огтруугад гарч ирж байгаа хэд юм тэр янз бүрийн шороо тоос бүхэн бүгд дарагддаг. Тэр юунд дарагдаж байгаа нөхөр нөгөө огтруугийн өөрийн мөн чанар болсон тийг сайхан тунгалаг оршихгүй мөн тэр тунгалаг оршихугаас гарсан чиг тэр сайхан хур бороо тэр бүгд газар дэлхийг бүгднгийн төвтэйж огтруугад болсон тоос шороо эсвэл утаа үнэр эдгэр бүгдийг тарж өгөөлөгдөв. Түүний дараа маш сайхан тийм сайхан цэнгэг агаар мэдрэгдэж тэр цэнгэг агаар бид нар амьсгалдаг шүү дээ. Шил бороо орсны дараа бол озон озон буюу тэр хүчил төрөгч юм маш шиг сайхан их хангалттай тийм хүчил төрөгч бий болсон байдаг агаар мандалд. Тэгвэл тэрхүү агаар мандлаа ингээд үнэрлэхэд бол их сайхан тийм бүр сэтгэл уужраад зогсохгүй бүр уу шиг хүртэл уучирдаг шүү дээ. Цэнгэг агаар гэдэг бол тийм сайхан. Тэр тэрний цаад утганы юм байх хэрэг угаасаа октргүй өөрийн мөн чанартаа эдүү янзын бохрыг агуулах боломжгүй мөн дээрэс нь тэдгээр бүгдийг ариусгаж үгүй болгодог гэж. А тэр нь бол яаж бий болчихно гэхээр тодорхой хугацааны дараа. Тодорхой хугацаа өнгөрсний дараа. Яг тэрнтэй адилхан бид нь бяцлах хэрэгтэй юм а. Эдгээр таанцын ясан төтгөө гэдэг номуудыг өмнө сонссон олон багшны номнтыг маш сайн бяцлах хэрэгтэй. Тэр бяцлагснаар тэр амсуур гэж нэрлэдэг байгаа. Тэр амслаг гэх юм уу тэр сэтгэлээр нэг мэдрэгдэнэ. Тэр мэдрэмжийг юу гэж нэрлэх вэ? Туршлага, experience. А төвдөр бол одоо нюмнюм гэж нэрлэдэг. Нямба нюм гэдэг нь болохоор нямба гэдэг нь бяцлагал, нямба гэдэг нь болохоор амсуур. Бяцлагаас лаас төрж байгаа мэдрэмж. Тэгэхээр олон янзын одоо эрдмүүд төрдөг. Бяцлаглаас төрсэн эрдэм, шагшаавадаас буюу бяцлаг юу их сахис амарыг сайхан сагсан тэр буйнаас гарч байгаа эрдэм гэж байдаг. Мөн дээрээс нь шэр буюу тэр оюу ухааны судлах уу номыг судалснаар эдүү янзын одоо бурхан багшийн альцсан маш олон янзын сургаалуудын хооронд нь харьцуулж үзснээр мөн дарааллынчлан академик төвшөнд ингэж судалснаар маш их сайхан тийм их билгүүнд төртөг. Цөлтөмжийн лава, динган зинжийн лава, ширвжийн лава гэж гурав байгаа. Тэгэхээр цөлтөмжийн лава гэдэг нь тохоч шагшаа батыг сахих сахилга батыг дэг журмыг маш сайн сахиснаар аянда зүв билгүн зөв ухаан төрдөг өгч. За мөн дараад нь болохоор зэрэг ширвжийн лава гэдэг нь их бэлэг билгүүнийг судалсан ялангуяа эдгээр эдийн номуудыг судалж мөн хэрэгжүүлснээр маш сайхан эрдмийг олдгоо гэж. За гуравдугаар хүн юм байхээр бяцлаглаас гарч байгаа юм. Бяцлаглаас гарч байгаа гэдэг нь динган зинжийн лава. Эдгээр бүх номуудыг нэг нэгээр нь маш сайн бяцлах хэрэгтэй. Монгол таант ясан төлөвлөгөөд нь 6-ах дугаар явж байна. Тэгэхээр энэ чинээтэй баг 6 цагийн бичлэг байгаа. Зарим энэ бол арай уртч байгаа бах. Тэгээд эдгээр олон бичлгүүдийг дахин дахин сонсох. За эдгээр бүгдийг бас дахин дахин санах хэрэгтэй. Бяцлах хэрэгтэй. Анх юм бол тэндээс маш сайхан эрдэм төрнө. За гих мишлэнгээр ингээд өнөөдрийнхөө номыг түр ингээд завсарлая. Тэгэхээр энэ өнөөдрийн номын гол утга бол юмсвэл эцсийн мөн чанартаа сэлмэг тунгалаг огтргой лугаа адил өөрийн саруул тунгалаг оршгүй. Тэр өөрийн сэтгэлийн өгт бүх юм байдгаа гэж. Мөнийг бол үл үзэхгүй гэж нэрлэж байна. За үнийг бол одоо юу гэж нэрлэж байна гэхээр зэрэг тунгалаг амгалан хоосон чанар. Та салдан сүнжүг гэж байгаа. Салба домба гэдэг нь салба гэдэг нь асар ариун домба гэдэг нь хоосон чанартай. Тэгэхээр асар ариун тунгалаг энэ хоосон чанар хоёрын нэгдмэл нь өөрийн сэтгэл байна гэдэг. Маш сайн харах хэрэгтэй гэж айлцсан байна. Сэтгэл ухамсарт эргэлт буцалтгүй бортоглогдсон сэтгэл ухамсар маань эргэлт буцалтгүй бортоглогдсон хэмээн бодож байгаа. Тэр бодлууд айнда тэр сэтгэлийн өөрийн тунгалаг чанарт сарнин үгүй болตก. А тэрийг л ухаарах юм бол тэр хоёрдмал үзэл бие болон бусад гэсэн байрсан тэр ягшмал одоо тэр үзэл санаа гэх юм уу тэр их эвдэршгүй мэт бодоод байгаа. Би үнэхээр оршдог бос ч гэсэн үнэхээр оршдог гэсэн тэр их туйшралаас хагацх болно гэж альж.
За тийм бол сэтгэл өөрөө маш тунгалаг гэрэл гээтэй мөн дээрс нээлттэй болж. Невроны нэг юм бүгдийг хүлээж авахд бэлэн тийм ээ. Зовлонч байсан, зовлон хүлээгээд авдаг. Зовлон одоо яг энэ сэтгэлээс бид юу гэж хүлээж авах вэ? Зовлон тохиолж байгаа бол эдгээр бүгд харин ч илүү намайг буян дуурулах сэтгэл болж байна. Буян дуурулахын гол хөшүүрэг болчихно шүү. Ерөндөг болчихно шүү гэдэг. А тэр зовлон бүхнийг харин буян дуурулж бяцлагдаг юм аа. А жаргал тохиолсон ч нэг тэрнт оо хэтэрхий ташаараад тахгүй. Яг дэвэл жаргал гэдэг бол ертөнцийн жаргал, хорвийн дэва, жүрвийн дугуул гэж. Оршингийн оо хорвогийн жаргал гэдэг бол урвдаг зовлонтой шүү. Хизээ нэгэн цагтын жаргал дараа нэргээд бас зовлон болж урвдаг шүү гэдэг ухаарч нэгсэн доо мөнх хүсийг ойлгох хэрэгтэй гэж альцсан байна. За үгээр өнөөдрийнхөө номыг төл завсарлая. Сонсон давхны буян даган байсан. Дээд цолон багш нарын болон бурхан бодсод ба нарын их буян даган байсан. Их усан хамаг амтны өнгөрсөн одоо ирээдүйн цагийн буян бүхэн даган байсан. Өөрийн өнгөрсөн одоо ирээдүйн цагийн буян бүхэн даган байсан. Жан чо сэм чо гэрэм бочи мачи манам жи жур жэг чи ва Мед бараян Оны Онду Пел варшу Бодин дээд эрдний сэтгэл Төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай Төрсөн нэгэнд нь эсторотж Улам дээшээ арвжих болтугай За гэлээ хөшөө. Ингээд өнөөдөр тантрын ясанд хөтлөхөө 6 номыг Facebook-ийн Маха Мудра групп дээр бид нэр шууд дамжуулсан. А өмнөх 5 нь болохоор Clubhouse дээр хадгалагдаж байгаа хаа. Ингээд энэ ном маань одоо хизээ дүүрхээр байна. Дараагийнх нь хичээл нь хэдийгээр явах бол энэ тухай мэдээллийг ерөнхийдөө багцлаад энэ сонсогчтой өгчгүй багшаа. Аа тийм баярлалаа. Одоо энэ ном маань ерөнхийдөө 9-р хуудсан дээр явж байна. Энэ ном бол яг л талдаа л орсон явж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө 180 хуудсан ном байна. 180 нүүр юм да. 180 нүүр ном байна. Тэгэхээр энэ 9-р нүүрэн дээр 91-р нүүрэн дээр явж байгаа. 2-18 гэхээр яг талдаа явж байгаа гэсэн үг. Дахиад нэг юм 6 хичээл явах нь байна шүү дээ. Тэгэхээр энэ дараагийн хичээл дараагийн 7 хоногоос явах болов уу гэж бодож байна. За, ном уншиж өгсөн ламда гэлалаа, ном сонссон сонсогч та бүхэнд гэлалаа. Ингээд өрөөгөө жаргах уу агшаа. Аа тийг тийс хадгалагдаа болт юм чинь дахин сонсч болно шүү. За гэлээ л авах шаардлагатай. Тэрийг сайхан өнгөрүүлээрэй.